болсон. За, гişüüдийнхээ өглөөний амрыг альт. Би зүгээр чуулган даргалагчаас юм уу, Ёсцун байнгын хорооны даргаас юм уу? Байнгын хороо дэд хорооны гарсан шийдвэрийн дагуу санал дүгнэлтүүдийг чуулганы хурлаанд танилцуулдаг. Дэгтэй, дэгийн хуультай. Энийг олонхороо яриад шийдээ дүгнэлтүүд гарч байгаа гэж байлгач. А тухайн байнгын хорон дээр цөөнх болоод юм уу, санал нь дэмжигдээгүй хин нэгэн хүн нь дарга нь байна уу, гишүүн нь байна уу хамаагүй. Санал дүгнэлтийг өөрийнхөө танилцуулж уншиж болдгийм уу гэж асуух гээд байна л да. Тэгвэл одоо дараа дараачийн удаа энэ байнгын хороо морон дээр асуудал яриа дэмжигдэхгүй бол арай өөрөөр танилцуулаад энэ байнгын хорооны хөшөө энэ бол өөрийнхөө асуудлаа танилцуулна гэнгээ ингээд явж болдог юм жишг тогтоох гэж байгаа юм уу? Саяны төсвийн зарлагын хяналтын дэд хорооны санал дүгнэлтийг яг албан ёсны санал дүгнэлт гэж үзэх үү? Зарлагын хяналтын дэд хорооны даргын хувийн байр суурь гэж үзэх үү гэдгийг би гайхаад байна л да. Тэгэхээр энэ одоо дэг зурчигдж байгаа юм бие юугүй юу? За тэгжэл зарлагын хяналтын дэд хороонд байгаа гişүүд нь яг юу гэж үзэж байгаа юм? Ямар гişүүд байгаа юм? Тэр зарлагын хяналтын дэд хорооны гişүүдээс энд байна уу? Саяны даргын уншсан энэ дүгнэлт одоо та бүхний гаргасан дүгнэлт мөн үү биш үү? Энийг бид нар одоо хилэлцэх юм уу гүм үү? Энэ санал дүгнэлтэд холбогдуулж ил асууж байгаа юм шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энийг их хурлын дарга энэ дэгтэй холбоотой асуудлыг нь за энэ бусад энэ санал дүгнэлт мөн эсэхтэр одоо тэр зарлагын хяналтын дэд хорооны гişүүдээс нь би асуугаад байна л да бас. Тэгээ нэг ийм жишг тогтоогоод явна гэвэл тэгээ цаашаа явцгаа юу л да. Одоо бид нар чинь өөрснөө хуулиа хэрэгжүүлнэ гэд тангараа өргөцсөн хуулийн дор л амьдрын шүү дээ. Их хурлын гишүүн байна уу? Ямар нэг дэд хороо, байнгын хороон дарга байна уу, сайд байна уу? Дур дураараа энэ танхим дотор ингээд туучаад байвал тэгээ туучаад байна л да. Тэгээ асуултандаа хариулт авъя. Цаашаа төсвийн залгын хэлтийн дэд хорооны дарга хариулна. Дараа нь томгийн газар одоо энэ тустай гурван асуулт асуулаа шүү дээ. Тэгээр явж байна. За, бүрд өрчих шүү. За. Төсвийн зарлагын хяналтын ороо нэгшүүл гэх юм байна асуусан. За, тэгэхээр төсвийн зарлагын хяналтын ороо өнөөдрийн байдлаар 8 гишүүнтэй байгаа. 5 нь Монгол Ардын намаас, нэг нь би Монгол Ардын Усгалт намаас, нөгөөх нь нөгөө хоёр нь бол Ардсан намаас байгаа. Тэгэхээр төсвийн зарлагын хяналтын ороог бол энэ үндсэн хуулиараа болон энэ их хурлын тухай хуулиар ерэн сөрөг хүчинд бол энэ төсвийн гүйцэтгэл ер нь хэр зэрэг төвшөнд явж байна, төлөвлөлт нь хэр зэрэг явж байна. Энэтэй холбоотой ямар одоо асуудал, энэ татвар төлөгчдийн мөнгөөр ямар одоо зүйлийг хийж байна, энд нь хяналт тавиул гэж одоо энэ сөрөг хүчиндээ өгдгэй. Хэрвээ сөрөг хүчин гэж байгаа юм бол өнөөдөр энэ засгийн газартай холбоотой, энэ хөрөнгө оруулалттай холбоотой шүүмжлэлийг зайлшгүй одоо дүгнэлт хийх хэрэгтэй. Таны хэлж байгаачлан хэрвээ одоо энэ байнгын хорооны төсвийн байнгын хорооны дарга нь Монгол Ардын намаас сонгогдсон юм байна. Төсвийн байнгын хорооны ажилчид нь бүгдээрээ бас тодорхой хэмжээгээр энэ одоо тэр байнгын хорооныхаа дарга ч юм уу, эсвэл одоо Монгол Ардын намын өнөөдөр олон голж байгаа их хурлын энэ одоо альбан одоо даргалж байгаа тэр хүмүүстэй холбоотой бас тэнд хандсан тиймэрхүүл одоо дүгнэлт бичдэг юм байл тэрг нь уншаал явдаг. Тэгээ би одоо энэ дүгнэлтийн дагуу та бүхний өнгөрсөн 19 онд гаргасан одоо жишээ нь 380 сая төгрөгөөр Нямдуржийн зөвхөн одоо сайдынхаа өрөөг зассан тэр зүйлийг л магтаа суух юм байна л да. Сөрөг хүчнийхээ одоо танаа тэр засгийн газрын өнгөрсөн хугацаанд явуулсан зураг төсөөгөө одоо би энэ дэр нэг ч худлаа бичээгүй. Та нар энэ нэг бүгдийг нь одоо уншаарай. Нөгөөдх нь уншаарай. Ийм зүйлийг одоо би хилээд яриа сууж яах вэ? Бүгднийг нь одоо социализм шиг бүгдийн даргалуу харуулад
алар ташуулдаг ийм нэгмэл та нар хүсэж байгаа бол би тэргийг чинь дараа нь уншиж өгье. Баатар үг шүү нэ. Арай таныг жоох эрүүл гэж боддгий. Энэ чинь дэрэгдээ ард түмтэй дэрэгдээ сөрөг хүчнтэй дээр ард түмтэй гэдгээр та нар бас үргэлж бодож сэтгэж явах хэрэгтэй. Дахиад ийм асуулт асуух юм бол дараачийн гишүүдэд хариулахгүй. За гишүүд дэг журмын дагуу хууль оруулна. Яг нь төсвийн зарлагын хэлтийн дээр бол парламентын цөөхийг хүндэтгэх зарчмын дагуу сөрөг хүчнээс томилогдож хяналттай хур гүйцэтгэдэг. Нам эвслийн бүлэг гаргасан дүгнэлтэд төсвийн зарлагын хэлтийн дээр үргэд тэрнийг нэгтгэж танилцуулж болно гэсэн. Дэгүүлийн 73-ын 42-ын заалт байгаа. Тэгэхээр одоо арчлан намын бүлгийн саналыг танилцуулж яана л гэж бид ойлгоно. Энэ бол сонслоо. Тэгэд шийдвэрээ их хурл гаргаал яваа. Тэн дээр одоо бас аль аль талд нь нэг нь эрдэж бярдаж олон хоороо юм аль эсвэл цөөнхөрө эрхэлж тоних гэж асуулт хандахгүй ажил хэрэгчээр ханднаа. Үнэхээр болохгүй төсвийн зарлалтай холбоотой асуудлууд байвал чөлөөтэйх нь нээлттэй. Энэ бол парламентын эрх мөлтний асуудал. За ингээ эрхэм гүшүүн содмын чин зөрөг. За